Аав ээжийн минь хүн болж төрж, хүүгээ цөгссөн зүүн хязгаар нутгаас эхлэн Монгол орондоо яар минь ээлт нар маддаг. Аав ээ нутаг Сүхбаатар аймагт би нүхтийнхээ хамт төлөвснөө бүтээж хөгжил дэвшлийг өрнүүлж чадсан. Тийм ээ. Би өглөө бүр сүүгээ өргөн сүссэн зэлбэрдэг ээжийн нутгийг зорин ирэхдээ их бүтээн байгуулалт их цогцлох дэврэн хүслээр дүүрэн байв. Дорнтчууд минь тосоод дэмжээд хамтраад яваарай. Та нартай хамт би дорнтыг дахин сэргээн. Чадж байсан аймаг чаддаг ард түмэн амархан болсноо. Зоригтой өөрчлөлийг гэвэл зоригт нь зүтгэнэ.